чалбар 2016-аас 2020 он. Өрөмдөний салбар Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөрт 5 зорилт бүхий 22 ажлыг хийж хэрэгжүүлэх үүрэг хүлээсэн юм а. Өнөөдрийн байдлаар эрүүл мэндийн салбар үйл ажиллагааны хөтөлбөрөө 90 гаруй хуваар биелүүлсэн амжилтаар ам цагаан хулгам жилээ өгтөж байна. Эрүүл мэндийн салбар засгийн газрын 2016-аас 2020 оны мөрийн хөтөлбөрт 5 зорилт бүхий 21 ажлыг хийж хэрэгжүүлэх үүрэг хүлээсэн юм. Энэ нь нэн тэргүүнд 52 мянган эрүүл мэндийн ажилтны нөр их хөдөлмөр, Монгол Улсын засгийн газраас эрүүл мэндийн салбарын хөрөнгө оруулалт тулгунцэн асуудлыг шуурхаа шийдвэрлэсний үр дүн юм. Мөн дэлхийн хамтын нийгэмлэг, олон улсын байгууллаг, Түн шурнуудын хамтын ажиллагааны оролцоо тусламж дэмжлэг ихээхэн хувь нэмэр оруулсныг энд онцлон тэмдэглэе. Эрүүл мэндийн салбар өнгөрсөн 4 жилийн хугацаанд хүн ардынхаа эрүүл мэндийг хамгаалахад чиглэсэн бодлого үйл ажиллагаагаа хэрхэн хэрэгжүүлснээ түмэн олондоо тайлгнаж байна. Эрүүл мэндийн салбарт тогтолцооны өөрчлөлт хийлээ. Эрүүл мэндийн тогтолцоо нь үндсэн 8 чиглэлтэй. Энэ нь нийгмийн эрүүл мэнд, эмнэлгийн тусламж үйлчилгээ, хүний нөөц, санхүүжилт, эрүүл мэндийн технологи, эм зүв, мэдээллийн технологи, эрүүл мэндийн засаглал гэсэн 8 чиглэл юм. Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөрт эрүүл мэндийн тогтолцооны чиглэлийг цогцоор нь авч үзэж, олон талт үйл ажиллагаа явуулсны үр дүнд Улаанбаатар хотод Монгол хүний дундаж наслал 71.6, улсын хэмжээнд 70.2 болж нэмэгдлээ. Салбарын бодлого хууль эрх зүйн орчинд шинчилэлт хийлээ. Эрүүл мэндийн салбарын эрх зүйн шинчиллийн хүрээнд Төрөөс эрүүл мэндийн талаар 2026 он хүртэл баримтлах 10 жилийн бодлогыг тодорхойлж, эрүүл мэндийн тухай хууль, донорын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулан, халдвар төвчнөө сэргийлэх хянах, их хүүхэд нөхөн үржихүйн эрүүл мэнд, элэг бүтэн Монгол, эрүүл шүд эрүүл хүүхэд, осол гинтлээ сэргийлэх зэрэг 8 үндэсний хөтөлбөр боловсруулан батлж, аливаа өвчнөөс урдчлан сэргийлэх арга хэмжээг өргөн цар хүрээтэй зохион байгууллаа. Олон улсын жишгт нийцсэн эрт илрүүлэх урдчлан сэргийлэх үзэлгийн тогтолцоог бүрдүүллээ. Монгол улсын хэмжээнд 2019 онд нийт 101,219 хүн эрт илрүүлгийн үзлэгт хамрагджээ. Хүн амын нас хүйс, эрүүл мэндийн эрсдэл суурилсан урдчлан сэргийлэх, эрт илрүүлэг үзлэгийг анхудаа эрүүл мэндийн даатгалын сангаас санхүүжүүлэн өвчлөл эндэгдлийн 2 дахь шалтгаан болж байгаа 1752 хорт авдрын тохиолдлыг эрт үед нь оншилж, эмчилгээнд хамрууллаа. Үзэлгээр 3 хүн тутмын 1 нь тархалт, чихрийн шижин, артерийн даралт ихсэг өвчтэй байгааг илрүүлэн, зүрхний шигдээс, тархины харвал зэрэг өвчнөөс сэргийлж, хянах боломжийг бүрдүүлж байна. Энэ үйл ажиллагаанд эрүүл мэндийн даатгалын сангаас 10 тэрбум төгрөг зарцуулаад байна. Монгол Улсын засгийн газар ард иргэдэд өвдөхөөс өмнө урдчлан сэргийлэхэд онцгойлон анхаарч 2019-2020 онд төсвийг тус тус нэмэгдүүлж улсын их хурлаар батлууллаа. Тухайлбал урдчлан сэргийлэх үзлэгт 2019 онд 10.1 тэрбум төгрөг зарцуулсан бол энэ онд 13.8 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлж 23.9 тэрбум төгрөг болголоо. Элэгний цэв вирусын халдвартай 8521 хүнийг эмчилж, элэгний хатуурл хорт авдраас сэргийлж чадлаа. Хүн амын дундах өвчлөл, нас баралтын гол шалтгаан болж байгаа элэгний ВЦ вирусын халдварын тархалтыг бууруулах, Монгол Улсын засгийн газраас батлсан элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж байна. Өнөөгийн байдлаар 1.3 сая хүн ВЦ вирус илрүүлэх үзлэг шинжилгээнд орж, Ц вирусын эмчилгээнд 22,000 хүн хамрагдаж, 8,521 хүн эмчлэгдлээ. Мөн В вирусын эмчилгээнд 15,000 хүн хамрагдлаа.
хөтөлбөрийн хэрэгжилтийн хугацаанд эрүүл мэндийн даатгалын сангаас нийтээ 48.9 тэрбум төгрөг зарцуулж, ВЦ вирусын эсрэг эмийг 60-100% хөнгөлж байна. Ийхүү элэгний Ц вирусын шин халдварыг таслан зогсоох, элэгний хорт авдрын шалтгаант нас баралтыг эрс бууруулах, тогтвортой хөгжлийн зорилттой хүрэхээр эрүүл мэндийн салбар итгэл төгс ажиллаж байна. Монгол улс элэг бүтэн Монгол үндэсний хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж, дэлхийн загвар хөтөлбөр болсныг дэлхийн эрүүл мэндийн байгууллага саашааж, дэлхийн хепатитийн өдрийг илрүүлээ, эмчлэх уриан дор манай улсад анхудаа зохион байгууллаа. Энэ үеэр хамтдаа ярилцээ дугуй ширээний ярилцлага зохион байгуулж, вируст хепатит төдийг бий, халдвар төвчний өрөөгийн байдал, тулгынцэн асуудал, шийдвэрлэх арга замын талаар олон улсын түвшинд ярилцаж, туршлага солилцлоо. Дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх салбарын санхүүжилтийн хувь нэмэгдлээ. Монгол Улсын Засгийн газар эрүүл мэндийн салбарын санхүүжилт төсвийг тогтвортой нэмэгдүүлж 2016 онд 691.1 тэрбум төгрөг байсныг 2020 онд 964.6 тэрбум төгрөг буюу 40% нэмэгдүүллээ. Ингэснээр эрэгтэй шилжүүлэн суулгах, диализийн эмчилгээ, дархлаа дарангуйлах, олон эмийн дасалтаа сүрвээгийн эмийн санхүүжилтийг төр 100% хариуцдаг боллоо. Тухайлбал, диализийн эмчилгээнд нэг хүн сард дунджаар 1.4 сая, жилд 16.6 сая төгрөг зарцуулах шаардлагатай болдог. Анх бол хоёр аппараттай байгуулагдж ирсэн. Тэгээ сүүлийн жилүүд бол манай засгаас аппаратын тоог нэмэгдүүлж өгч байгаа. Одоо нэг эмчилгээ, гемодиализ эмчилгээ хийхэд бол нэг удаагийн 4 цагийн оролтонд бол дунджаар нэг 140-аас 180 мянган төгрөний зардал гардаг. За энийг бол Монгол улсын төсвөөс шийдэж өгч байгаа. Мөн Монгол улсын 21 аймгийн одоо 20-д энэ гемодиализ эмчилгээ хийгдэж байна. Гемодиализийн аппарат нь 2018 оноос эхлэн орсон. Аппаратны хүрэлцээ бол маш хэлбэг байгаа. Энэ төр засгаас гемодиализийн аппаратын хөнгөлттэй болгосон явдалд бол одоо маш их баярлж явдаг. Энэ төр засгаас хийж байгаа ажлын ажил ард түмэнд бол одоо хүрч байгаагийн нэг жишээ гэж бид одоо бүгд баярлж явдаг юм аа. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд энэхүү эмчилгээнд хамрагдаж байгаа 910 хүн тэдний гэр бүлд нь учрах санхүүгийн дарамтыг төр ийхүү бууруулж байна. Салбарын хөрөнгө оруулалт 4 жилд 420 тэрбум төгрөгөөр нэмэгдлээ. 4 жилийн хугацаанд улсын хэмжээнд 70 шин эмнэлэг өргөтгөлийн барилга ашиглалтанд орлоо. Ингэснээр ард иргэд маань эмнэлгийн тусламж үйлчилгээг аяд тухтай орчноос авах боломж бүрдэж байгаа юм а. Олон жил царцаагдсан үндэсний оншилгоо эмчилгээний төвийг 2019 онд ашиглалтанд оруулж, манай улс анхудаа изотопийн үйлдвэртэй хорт хавдар болон олон төрлийн өвчнийг эрт үед нь эдийн түвшинд оншилж, эмчлэх хамгийн сүүлийн үеийн техник технологи нэвтрүүлээ. 17 төрлийн оншилгоо эмчилгээг нэг дор үзүүлэх чадвартай анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн эмнэлэг ашиглалтанд орж, иргэддээ үйлчилж байна. Нийслэлийн сангийн хайрханд үүрэгтэй 200 ортой жишиг эмнэлэг энэ онд ашиглалтанд орж, иргэд төв газрыг зорих шаардлагагүй болж, үндсэн мэрэгжлийн 17, төрөлдсөн нарийн мэрэгжлийн 11 төрлийн тусламж үйлчилгээг амьдрдаг дүүргээсээ авдаг болно. Энэ эмнэлгийн нэг онцлог нь юу вэ гэхээр одоо зөвхөн барилгын өрөөд одоо эмнэлэг бол барьсан гэж тооцдог юм байна. Тоног төхөөрөмжийг нь бүгдийг нь тавьж өгнө. Тавилгуудыг нь бүгдийг нь тавьж өгнө. Хүний нөөцийг нь илтгэж байгаа. Тэгэхээр бүгдийг нь ийж бүрдлэр нь одоо ерөнхийдөө асуудлыг бол шийдэж байгаа. Эрүүл мэндийн салбарт 15 царцаагдсан барилга байсан бол одоо царцаагдсан барилга зогссон төсөл хөтөлбөр байхгүй. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд тоног төхөөрөмжийн шинжилэл, хүртээмжийн асуудал ихээхэн чухал билээ. Төсвийн хөрөнгө оруулалтаар Улсын 3 дугаар төв эмнэлэгт өндөр хүчин чадал бүхий эмра 2.3 тэрбум төгрөгийн ангиографийн аппарат,
Хавдар судлалын үндэсний төвд хавдрыг өндөр давтамжийн долгионоор төлөх шин төрлийн эмчилгээний аппарат үндэсний төвүүд болон аймгийн нэгдсэн эмнэлгүүдийг яаралтай тусламж эрчим тэмчилгээнд нэн шаардлагатай 5.8 тэрбум төгрөгийн тоног төхөөрөмжөөр хангаж нарийн мэрэгжлийн тусламж үйлчилгээний чанар хөртэйэмж сайжирлаа. Монгол Улсын засгийн газар эрүүл мэндийн салбарын асуудлыг эхний ээлжинд эренблэн анхаарсны үр дүнд эрүүл мэндийн байгууллагуудад анхудаа угаарын хий, хортхи илрүүлэх багж тоног төхөөрөмжтэй болж дүүргийн төвшөндөж хордлогыг оншлох чадвартай боллоо. Төргөн тусламжийн автомашины парк шинчилэл 90% хүрлээ. 2016-аас 2020 онд 21 аймаг нийслэлийн эрүүл мэндийн байгууллагуудыг 400 гаруй автомашинаар хангаж парк шинчиллийг 90 гаруй хувьд хүргэлээ. Мөн иж бүрэн тоноглогдсон зайн оншилгоо бүхий автомашиныг Булган, Увс, Сүхбаатар, Өвөр хангай, Хөвсгөл аймгийн эмнэлэгт нийлүүлж орон нутгийн хүн амд үзүүлэх эмнэлгийн тусламж үйлчилгээг сайжрууллаа. Хөдөө орон нутгийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг үзүүлэхэд хамгийн гол чухал одоо тусламж үйлчилгээний чадам чин одоо тулах чадвар сайтай машин байдаг. Ер нь сүүлийн одоо жилүүдэд тулах чадвар сайтай машинаар манай хөдөө орон нутаг бол маш сайн хангагдж байгаа. Одоо манай Чингэлтэй эрүүл мэндийн төв ялангуяа энэ хүүхдийн тасагт энэ яралтай тусламжийн энэ хэрэг маш хэрэгтэй. А манай одоо хуучин тэрэг манаас 6-7 жил явцсан. Тэгээ одоо бас үйл ажиллагаа явуулах тэр хөвгтэй байсан. За өнөөдөр тэгээ бид бас энэ шинэ тэрэг авсандаа маш их баяртай байна. Тэмбүг устгын үйл ажиллагаа үрд үнтэй үргэлжилж байна. 2019 оны 7-р сараас Тэмбүг устгын үйл ажиллагааг орон даяар эхлүүлж үзлэг шинжилгээнд 370 гаруй мянган хүн хамруулж уг өвчний 4079 шин тохиолдлыг илрүүлж имчиллээ. Энэ үйл ажиллагааны үр дүнд жирэмсэн ихээс урагт дамжих төрөлхийн тэмбүүг устгах нөхцөл бүрдэж байгааг эмч мэрэгжилтнүүд хэлж байна. Өнгөрсөн одоо хагас жилийн хугацаанд бид 860 хүүхдийг тэмбүүг өвчнөөс сэргийлж ээж нь одоо илрүүлээд эмчлээд одоо 860 хүүхэд төрөхөөс бол бид нар хамгаалж чадсан юм амжилттай байгаа. А үр дүнгээс ингээ харахад бол төрөлхийн тэмбүүг өвчнийг бид нар бууруулан авалмаар устгах чадах одоо ийм зорилт бол харагдаж байна. Үзлэг шинжилгээнд сайн дураараа хамрагдаж байгаа хүний тоо 2 дахин өсч иргэд эрүүл мэндэд анхаардаг боллоо. Энэ арга хэмжээг аймаг сумын засаг захиргааны байгууллагууд дэмжин идэвхийлэн оролцож эхнээсээ Тэмбүүгүү сум орон нутаг болж байна. Сүрье өвчний эртэлрүүлэх үзлэг 4 дахин нэмэгдлээ. Хүн ам ялангуяа хүүхэд залуучуудын дунд мэдэгдэхүүгээр тархаж байсан сүрьегийн халдвар өвчлөлийг эртэлрүүлэх эмчлэх арга хэмжээг шуурхаавч хэрэгжүүлж байна. Тухайлбал нийслэлийн ерөнхий боловсролын 49 сургуулийн багш сурагчдыг урчин сэргийлэх үзлэг шинжилгээнд хамрууллаа. Сүүлийн 2 жилд давхарцсан тоогоор 250 гаруй мянган хүнд сүрьегийн үзлэг хийж 727 шин тохиолдлыг илрүүлж эмчиллээ. Түүнчлэн манай эмч мэрэгжилтэн Эрдэмтэн судлаачид олон эмэн дасалтай сүрьегийн 24 сарын эмчилгээг 9 сар болгож богиносгосон нь энэ өвчнөөр шаналж байгаа иргэдийн сэтгэлийн дарамтыг бууруулж итгэл найдварыг сэргээсэн ажил боллоо. Энэ эмчилгээг өнөөдрийн байдлаар дэлхийн 5 орнд нэвтрүүлээд байгаа юм. 1990 оноос хойш шинээр болон дахин сэргэж байгаа өвчний чиглэлээр эрүүл мэндийн салбар олон улсын түвшинд хамтран ажиллаж, энэ хүрээнд Монгол Улсын ерөнхий сайдын нэвэлдөр сүрээгүй АС ТВ-г бий болгох арга замыг хайхан сэдвт олон улсын эрдэм шинжилгээний хурал зохион байгууллаа. Үүний үр дүнд Азийн улс орнуудтай сүрье өвчний чиглэлээр туршлага солилцсон идэвхтэй хамтын ажиллагааг өрнүүлж байна. 2015-аас 2016 онд сүрьегийн тоног төхөөрөмжөд 1.1 тэрбум төгрөг зарцуулж байсан бол сүүлийн 2 жилд улсын төсөв олон улсын байгууллага төсөл хөтөлбөрийн хүрээнд 5.8 тэрбум төгрөг зарцууллаа. Монгол Улсын засгийн газар болон олон улсын байгууллага төсөл хөтөлбөрийн хөрөнгө оруулалтаар 32 зөөврийн эрентгийн аппарат эрүүл мэндийн байгууллагуудад олголоо.
19 оны сүүлчээр 25 жил одоо шинжлэгдээгүй байсан суурин эрентген аппаратаа дижитал технологи руу одоо шилжүүлсэн байдлаар эрентген аппаратаа шинжилсэн байгаа. За ингэснээр бол зургийн чанар сайжирсан. Эмчнэрийн одоо онш тавилтад бол эргэлзээтэй байдлууд харьцангуй одоо багассан. Сүрийгийн тусламж үйлчилгээний хүртээмжийг нэмэгдүүлж сүүлийн үеийн Gen Expert аппаратыг нэг шаардлагатай байсан 38 эмнэлэгт нийлүүлж 2 сарын хугацаанд оншилдог байсан эмин төсвөртэй сүрийг 2 цагийн дотор оншилдог боллоо. 2020 оны төсвийн хөрөнгөрүүлэлтийн хүрээнд 21 аймаг 9 дүүрэг дижитал эрентген аппаратаар бүрэн хангагдана. Gen Expert гэж номон дээр ярьдаг байсан л одоо Өвөрхан аймгийнхаа бүсийн төвдийн аппаратаар оншлоод хэрэглэх нэ тэгээд тэр тусмаа энэ коронавирустэй холбоотой ярих юм бол уушигны одоо сүрийгээр өвдсөн хүн бол мэдээж энэ вирусуудыг авахтаа ямархан байх байдаг. Тэгээд энэ сүрийн өвчин дэлгэрэхгүй одоо эртэлүүлнэ гэдэг хамгийн чухал ач тустай л гэж ойлгож байна. Сүрийн өвчний оншлохын тулд бид нар халдварт өвчин судлалын үндэсний төв рүү сорцоо илгээдэг байсан. За тэгэхээр энэ аппараттай болсноор бол бид нар сорц илгээхгүй өвчтнийхөө шинжилгээг бол 2 цагийн дотор хариуг нь гаргаад эмчилгээ оншилгооных асуудлыг шийдэх юм бүрэн боломжтой болж байгаа. За мөн түншлэн энэ аппараттай болсноро бэлгийн замаар дамжих халдварт өвчин аялагны БЦ вирусийн одоо халдварыг оншлуурыг нь солиод одоо хийх бүрэн боломжтой. Ингэхээр оншлын баталгаажилт бол орон нутагт сайжирна гэсэн үг юм аа. Тав хөгтлөх насны хүүхдийн эндэгдлийг бууруллаа. Сүүлийн жилүүдэд төдийлөн буурахгүй байсан тав хүртлэх насны хүүхдийн эндэгдэл 1990 оноос хойших бүх хугацаанд хамгийн бага түвшинд буюу 4.7%-аар буурлаа. Улс орны хөгжлийн түвшинг илэрхийлдэг хүүхдийн эндэгдэл ийхүү буурсан нь эрүүл мэндийн салбарын ажилтнуудын хичээл зүтгэл, засгийн газрын тууштай дэмжлэгийн үр дүн билээ. Засгийн газар их хүүхдийн өвчлөл эндэгдлийг бууруулах чиглэлээр олон талтар хэмжээг үе шаттайгаар хэрэгжүүлж байгаагийн дотроос хатгааны вакцин, дутуу ниран, амьсгал хямралын гачаалыг сурпактант хэрэглэж эмчлэх зардал шийдвэрлэсэн нь тав хүртэлх насны хүүхдийн эндэгдэл буурахад чухал нөлөө үзүүлсэн. Мөн ихийн эндэгдэл буурсан сайхан үзүүлэлттэй хулган жилтэйгээ золгож байна. Энэ юуны үндсэн дээрээс ингэж бууруулж чадваа гэхээр нэгдүгээрт нь хүний нөөцийг хангалттай чадахшуулж байна. А улмаар цаашдаа уламж чадахшуулах шаардлагатай. А эмнэлгийн тоног төхөөрөмж бол хүүхдийн одоо хувьд бараг 100% шинжлэгдсэн. А дараа нь им эмнэлгийн хэрэгслэл ер сайжирсан. За халдвар хамгааллын асуудал маш чухал байдаг. Тэгэхээр халдвар хамгааллын асуудал дээр бид нар бол ерс шинжилт хийсэн. Ихийн ноцтой хүндрэлийн тоог ингээд сүүлийн 4 жилээр аваад үзэх юм бол 16 онд бол 308 тохиолдол байсан бол одоо 2019 онд 224 болтлоо буурсан юм байна. Үр хүүхдийн ирээдүйд учирч болох 200 гаруй өвчнөөс урдчлан сэргийлэх хөтөлбөр хэрэгжүүлж байна. Шүдний өвчлөл, зүрх судас, бөөр, хоол боловсруулах зэрэг 200 гаруй өвчнээ шалтгаан болдог. Монгол Улсын Засгийн газар анхудаа эрүүл шүд, эрүүл хүүхэд үндэсний хөтөлбөр батлан хэрэгжүүлж 4.6 тэрбум төгрөг улсын төсвөөс зарцуулж 100 гаруй мянган хүүхдийн шүдийг эмчиллээ. Ийхүү хүүхэд нэгбүртэй хүрч ажиллахын төлөө онцгойлон анхаарч 2020 онд эрүүл шүд, эрүүл хүүхэд хөтөлбөрт дахин 6.7 тэрбум төгрөг улсын төсвөөс зарцуулна. Энэхүү үйл ажиллагаанд хувийн хөвшлийн эмнэлгүүд манлайлан оролцож байгааг тэмдэглэн хэлэхэд таатай байна. Өрхийн эмнэлгийн нэг иргэнд ногдох тарифыг 2 дахин нэмэгдүүллээ. Өрхийн эрүүл мэндийн төвийн нэг иргэнд ногдох тариф 15,200 төгрөг байсныг 2 дахин нэмэгдүүлж 30,000 төгрөг болгож, анхан шатны эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар хүртээмж сайжрах нөхцөлийг бүрдүүллээ. Түүнчлэн өрх, сумын эмнэлэг тусламж үйлчилгээний нэр төрлөө нэмэгдүүлж, улсын төсвөөс гадна эрүүл мэндийн даатгалаас санхүүжих давхар боломж бий боллоо. Мөн иргэд анхан шатанд шинжилгээ оншилгоо, сэргээн засах, өдрийн болон гэрийн эмчилгээ авах болсон нь чухамдаа хүндээ хүрсэн ажил хэмээн иргэд нэн талархалтай байна. Аслагдсан сум хороонд мобайл технологи нэвтрүүллээ.
эрүүл мэндийн 134 байгууллагад мобайл технологи нэвтрүүлэн аслагдсан хүн ам, отор нүүдлэр яваа малчид Ахмад Настан, их хүүхэд зэрэг 150 гаруй мянган хүнд халдварт болон халдварт ус өвчний 8 төрлийн үзлэг оншилгоог өрх гэр малчны хотонд үзүүлж байна. Мобайл технологийн үр дүнд даралтын аппарат чагнууртаа дуудлаганд явдаг байсан эмч одоо зүрхний цахилгаан бичлэг, эхо оншилго, цусанд сахар, холестерин, илэгний вирус, хеликобактер, билгийн замаар дамжих халдвар зэргийг газар дээр нь оншилж, гэр бүлийн бүх гишүүдэд нэгэн зэрэг цогц үйлчилгээ үзүүлж байна. Энэхүү үйл ажиллагаа бүх нийтийн эрүүл мэндийн хамралд хэнийг ч орхигдуулахгүй зарчмыг хэрэгжүүлж байгаа сайн туршлага гэж Дэлхийн Эрүүл мэндийн байгууллагын Номхон далайн баруун гүсийн хэмжээнд үнэлэгдэж байна. Эрүүл мэндийн салбар 100 гаруй шинэ эмчилгээ, техник технологи нэвтрүүллээ. Сүүлийн 4 жилийн хугацаанд эрүүл мэндийн салбарт 100 гаруй шинэ техник технологи нэвтрүүлж, иргэд эх орондоо олон төрлийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээг авах боломж бүрдлээ. Заримаас нь дурдвал улсын 1-р төв эмнэлгийн донороос шүрмэс суулгах хагалгаа, улсын 2-р төв эмнэлгийн хит өндөр давтамжит долгионоор төлөх хэмжилгээ, улсын 3-р төв эмнэлгийн зүрхний агшилт дэмжигч төхөөрөмж суулгах мэс засал, тархи судасны цүлхэнгийн хангалгаа, хавдар судлалын үндэсний төвийн элэгний хавдрыг эрт үед нь өндөр долгионоор төлөх хэмжилгээ, гэмтэл суваг судлалын үндэсний төвийн өвдөгний үйинд бүтэн үе суулгах мэс засал, амгалан амарч газар Умайн сас давхаргыг өндөр давтамжит радио долгионоор төлөх, улсын 1-2-3-р төв эмнэлэг, Хавдар судлалын үндэсний төвийн залуу эмчнэр хамтран 3 настай хүүхдэд чихний дэлбээ нөхөн сэргээх мэс заслыг анх удаа амжилттай хийлээ. Мөн Баян Хонгор Хөвсгөл Баян Улгийн аймгийн эмчнэр түнх өвдөгний үе солих элэг тайрах мэс заслыг орон нутагт амжилттай хийлээ. Одоогийн байдлаар 338 хүнд элэг бөөр, ясны чүмэг шилжүүлэн суулгах мэс заслыг их орондоо амжилттай хийж, гадаад эмчилгээнд зарцуулагдах мөнгөн урсгалыг бууруллаа. За, улсын 3-р төв эмнэлэг бол сүүлийн 3-4 жилд бол зүрх тархины бүхэл чиглэлд, ялангуяа зүрхний суцсан дотоорох, тархины суцсан дотоорох оншлого эмчилгээний нийтдээ 60 гаруй технологи нэвтрсэн байж байгаа. Яг энэ технологи бүрийн ард бол Монгол улсын иргэд гадаад орнд эрүүл мэндийн шалтгаанаар оншлого эмчилгээнд зайлшгүй амрагдах энэ урсгалыг эрс багсгаж чадсан. Гадаад орнд оншлого эмчилгээнд зайлшгүй шаардлагаар илгээх чагсаалт байж байгаа. Энэ чагсаалтаас бол зүрхний мэс заслын чиглэлээр бол нэг өвчин, за тархины мэс заслын чиглэлээр бол 2 өвчин бол асуулсан байж байгаа. Түүнчлэн цусан бүтээгдэхүүнд үйлдвэрлэл, хадгалах үйл ажиллагаанд 15 шин технологи нэвтрүүлж, цусны нөөцийг 5.5 дахин нэмэгдүүлж, чанарын баталгаа, аюулгүй байдлын ISO стандартыг хангаж, олон улсын түвшинд хүрлээ. Эрүүл мэндийн салбар 2016-аас 2020 он. Эрүүл мэндийн салбарын хөдөлгөгч хүч болсон хүний нөөцийн асуудал хамгаас чухлаа. Тиймээс ч улсын төсөл хөтөлбөрийн хүрээнд 31 тэргүүлэг чиглэлээр 800 гаруй эмч мэрэгжилтнийг дэлхийн өндөр хөгжилтэй орнуудад багаар нь сургасны үр дүнд 100 гаруй эмчилгээний шин арга технологи, инновацийг эх орондоо амжилттай нутагшуулж, манай улсад эмчлэгдгүй 39 өвчнийг 26 болгон бууруулсан. Бид зөвхөн нарийн мэрэгжлийн эмчнэр төдийгүй, бүх шатны ялангуяа багийн эмчнэрийг улсын зардлаар 3 жил тутам сургах хөтөлбөрийг боловсрууллаа. Улсын хэмжээнд ажиллаж байгаа 973 багийн эмчийг 5 чиглэлээр 2 сарын хугацаатаа мэрэгжил дээшлүүлэх сургалтанд энэ оноос шаттараатаа хамруулна. Энэ нь 10 жил тасраад байсан Монгол эмчнэрийн 6-р их хурлын шийдвэрийн нэг үр дүн юм. Уг хурлыг Монгол Улсын Ерөнхий Сайд Ухнаагийн Хүрэл Сүхийн Ивэлдор өнгөрсөн оны 10-р сард Төрийн Ордон зохион байгуулж, эрүүл мэндийн салбар олсон амжилт бүтээл, тулгамдсан асуудал, бодлого чиглэлээ ярилцаж, тодорхой шийдэл шийдвэрт хүрсэн.
Эмч нарын 6 дугаар их хурлаас гарсан шийдвэрүүд биелэлээ шуурхаа олж ажил хэрэг болж байна. Тухайлбал эрүүл мэндийн ажилтнуудад олгох үр дүнгийн урамшууллыг сард 20%, улиралд 60 хүртэл хувь болгож нэмэгдүүлэх шийдвэрийг засгийн газар хурлын дараахан гаргасныг дээр дурдсан. Мэргэжлэрээ 25 ба түүнээс дээш жил ажилласан эмч мэргэжилтнүүдэд зөвлөх зэрэг авах, ажлын тайланд үндэслэн багцаагийг тооцож, эмчлэг хэрхэн хугацааг сонгох шийдвэр хэрэгжиж байгаад Ахмад эмч нар талархалтай байна. Цаашид эмч нарын их хурлыг тасалдуулгүй 4 жил тутамд зохион байгуулж байх шийдвэрийг Монгол улсын засгийн газар гаргасан юм. Улаан бурхан өвчний дэгдэлтээс сэргийлж чадлаа. Улаан бурхан өвчний дархлал тогтцын үндэсний судалгааг анх удаа хийж 5-аас 20 насны хүүхэд залуучуудын дунд уг өвчний дархлал тогтцын төвшин буурсан байсныг тогтоолоо. Дэлхийн олон улс орнд улаан бурхан өвчин дэгдэж хүүхдийн амь нас эндэж байсан үед бид улаан бурханы нэмэлт дархлаажуулалтыг 1.7 тэрбум төгрөг босгон 510 мянган хүүхдэд цаг үе олж хийснээр өвчлөлөөс сэргийллээ. Энэ үйл ажиллагаа нь Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан, Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бидний хамтын ажиллагааны үр шим юм. Эрүүл мэндийн салбарт цахим технологийн шинчилэлт хийлээ. Эрүүл мэндийн тусламж үйлчилгээг цахимжуулан эмчилгээ онцлогоны дүрсэн мэдээллийг эмнэлэг хооронд солилцох үйл ажиллагааг үндэсний төвшөнд нэвтрүүлж эхэллээ. Улсын 1-р төв эмнэлэг Хинтэй аймгийн нэгдсэн эмнэлэгтэй цахимаар холбогдож улсын 1, 2, 3-р төв эмнэлгүүд өвчний онцлогоо шинжилгээний мэдээлэл солилцсон хамтран ажиллаж байна. Манай улсын 1-р төв эмнэлгийн хувьд бол сүүлийн жилүүдэд өмнөх жилүүдэд бодох юм бол харьцангуйгаар тоног төхөөрөмж болон шинэ техник технологийн нэвтрүүлэх тал дээр эрүүл мэндийн яамнаас бол онцгой анхааран ажиллаж байгаа. За энэ өөрчлөлтийн хүрээнд бид бүхэн зохион байгуулалтын хувьд бол нэлээд өөрчлөлтүүдийг мөн хийсэн. Ингэснээр одоо амбулаториор болон хэвтэн эмчлүүлж байгаа үйлчлүүлэгчд хүрэх хүртээмж мөн сайжирсан. Төвч хэрэгдэл нэлээдгүй хугаар ингээд багасан нь бас бид бүхний судалгаагаар харагдаж байгаа маа. Эмч мэрэгжилтнүүдэд зориулан онлайн болон танхимын сургалт хийхэд цахим төв байгуулж, нарийн мэрэгжлийн эмч нараас шуурхай зөвлөгөө авах туршлага солилцох боломжийг бүрдүүллээ. Энэ нь цаг хугацаа, хөрөнгө мөнгө хэмнэж, тусламж үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах чухал арга хэмжээ боллоо гэж эмч мэрэгжилтнүүд үнэлж байна. Цахимжуур, эрт илрүүлэг, урдчлан сэргийлэх үдлэг шинжилгээний бүртгэл мэдээлэл цахимжиж, эрүүл мэндийн даатгалын тусламж үйлчилгээг боловсронгуй боллоо. Мөн эрүүл мэндийн даатгалын сангаас хэдэн төгрөг хөнгөснийг иргэн өөрөө хянах боломжтой боллоо. Цахимжуур нэвтрүүлсний үр дүнд иргэд сард 1 удаа олгодог байсан хөнгөлтөө эмийг боломжтой үедээ авч байна. Эрүүл мэндийн байгууллагууд цахимаар үзэлгийн цаг болон шинжилгээний хариугаа авах эхлэл тавигдсанаар иргэд эмнэлгийн тусламж үйлчилгээг хүндрэл чирэгдэлгүй авах боломж бий болж байна. Цахим эрүүл мэнд төслийн хүрээнд улсын 1, 2, 3-р төв эмнэлэг 21 аймагтай шууд холбогдож нарийн мэрэгжлийн тусламж үйлчилгээг үзүүлдэг болж байна. Эхнэр ан зайн оншилгоо төслийн шугамар их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвтэй холбогдох онлайн сургалтын танхимыг 21 аймагт байгуулж 1400 гаруй эмч мэрэгжилтнийг сургалаа. Алсын зайн оншилгоо эмчилгээний үр дүнд үйлчлүүлэгчдийг лавлгай шатны төв рүү шилжүүлэх явдал эрс буурч байна. Төвчлэн үндэсний онцлогоо эмчилгээний төвтэй онлайнаар холбогдох ижбүрэн тоноглогдсон автомашиныг Булган, Увс, Сүхбаатар, Өвөр хангай, Хөвсгөл аймагт олгож, иргэд явуулын болон алсын зайн онцлогоо эмчилгээний хосолсон тусламж үйлчилгээг газар дээр нь авч байна. Гин тухайн алдаж баруун гар хөл сулрсан гэсэн дуудлагаар очсон. А дуудлагаар очиход даралт их өндөр, зүүн талдаа харвалт өгсөн байх магадлалтай юм хүн байна. Одоогийн даралт 200-300 талтай, амьдлын бүх талтай талаар үйлчилж байна. За эрүүл мэндийн даатгал иргэддээ илүү ойртлоо. Монгол Улсын Засгийн газрын тогтоолоор
эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрыг байгуулж, эрүүл мэндийн даатгалыг иргэддээ ойртуулан тусламж үйлчилгээний хүрээг тэллээ. Өндөр өртөгтэй зарим төрлийн тусламж үйлчилгээний шаардлагатай эмнэлгийн хэрэгсэл, протез, ортопедийн нэг төрлийг 612 болгон өргөжүүлж, зардлын 75% иргэдийн халааснаас бус эрүүл мэндийн даатгалын сангаас гаргаж байна. Мөн сэргээн засах, гэрээр үзүүлэх болон өдрийн эмчилгээний зардал 2.5-аас 3 дахин нэмэгдэж, иргэдэд ирэх санхүүгийн ачаалал буурхын зэрэгцээ эмч мэрэгжилтнүүдийн ажил хөдөлмөрийн үнэлгээг нэмэгдүүлсэн чухал алхам боллоо. Түүнчлэн 5 хүртэлх насны хүүхдийн 174 төрлийн эмэнд 50-80%, насанд хүрэгчдийн 638 нэрийн эмэнд 20-92% хөнгөлөлт үзүүлж байна. Иргэд хувийн хөвшлийн эмнэлэгт хэвтэн эмчлүүлэгтээ 175,000 төгрөгийн хөнгөлөлт эдэлдэг байсан бол одоо 400,000 төгрөг болж улс хувийн хөвшлийн эмнэлгийн даатгалын санхүүжилт ижил төвшөнд хүрлээ. Ер нь бол хувийн эмнэлгүүдэд даатгалыг ингээ үе шаттайгаар нэмэлт яваад байна л да. Манайх гэхэд 7 төрлийн даатгал хэрэгжиж эхэлсэн байна. Юу гэхэлэр хөвтөл эмчлэх байна, өндөр өртөгт байна, БЦ вирусын даатгал байна, хөнгөвчлөх, хими эмчилгээ, за диализ гээд ийм төрлүүд нэмэгдэж яваад байна. Тэгэхээр энэ даатгал маань хэрэгжээд ийн гэдэг маань хувийн карманаас гарах мөнгө нь багасна. Хувийн эмчилгээд хэрэгжээд ийн. Дээрээс нь тусламжаа одоо дуртай газраа, хүссэн газраа чанартай тусламжуудаа авах ийм боломж нэгдэд үйлчлүүлэгчтэй л их ач холбогдолтой байгаа юм л да. За даатгуулагч иргэн бол манай эрүүл мэндийн даатгалын сангаас бол 13 төрлийн тусламж үзэх авах хэрэгтэй байгаа. Эми ууны өнгөлт болон амбулаторийн тусламж үйлчилгээ, онцлогоо шинжилгээ, хэвтэн эмчлүүлэх тусламж үйлчилгээ гэх мэт. Сүүлд бол эрүүл мэндийн даатгалын тухай бол орсон өөрчлөлтийн дагуу бол магадгүй итгэмжлэгцэн спорт клуб байр үүсгэх боломжтой болсон байна. Ер нь бол иргэд бол энэ бүх үйлчилгээг бол ер нь жиг төхөртэмжтэй аваад явж байгаа. Эрүүл мэндийн даатгалын сангийн орлого даралх бол өмнөх засгийн газруудын үед бол орлого нь үргэлж зарлагаасаа их явсан байгаа. Харилцаа адилгүй явсан байгаа. Энэ засгийн газрын үед бол эрүүл мэндийн даатгалын сангийн орлого зарлах бол тухайн жилийн орлогыг тухайн жилд нь зарцуулах гэсэн бодлогыг байгуулж байгаа. Энэ нь бол одоо эрүүл мэндийн салбарт гарсан бол хамгийн чухал шийдвэрүүдийн нэг байгаа. Мөн уламжлалт ангаах ухааны тусламж үйлчилгээний суурь тарифыг 2.3 дахин нэмэгдүүлж 250,000 төгрөг болгосон нь уламжлалт ангаах ухааны хөгжилд хөг нэмлээ. Монголын уламжлалт ангаах ухааны өв соёлыг хадгалах хамгаалах үүднээс эрүүл мэндийн сайдын санаачлагаар Монголын уламжлалт ангаах ухааны 108 батыг бол ингээд бүтээж байгаа. За энэ бүтээл гарснаараа энэ уламжлалт ангаах ухааны чиглэлэрх одоо эрдэм судлалын ажил, оточ марамбуудын эртний бүтээлүүд маань бол нэгтгэж туурвж ингээд гарах юм. Ийхүү эмнэлгийн тусламж үйлчилгээний хүртээмж чанар, нэр төрөл сайжирч, хувь хүнээс гарах төлбөрийн хэмжээ багасч, хүлээгдэл буурч, иргэд эрүүл мэндийн даатгалын үр шимийг бодтоор хүртэх боломж бүрдэж байна. Эрүүл мэндийн салбар 2016-аас 2020 он. Эмч мэрэгжилтнүүдийн үндсэн салин 47%. Нэмэгдэл хөлс урамшууллын хамт 60.5% нэмэгдлээ. 2014 оноос хойш нэгч төгрөгөөр нэмэгдээгүй байсан цалин урамшууллыг хөрөл сүхийн засгийн газар 2018 оны 9-р сарын 1-ээс 8%. Ингэхдээ ажлын ачааллын дийлэнхийг үүрдэг совилогч бусад мэрэгжилтний цалинг 2-3 зэрэглээс 4-5 зэрэглэл шилжүүлснээр цалин 40% 2019 оны 1-р сарын 1-ээс засгийн газар цалинг дахин 8% нэмэгдүүлж, эмч нарын цалинг 4-5 зэрэглэлээс 6-7 зэрэглэл шилжүүлсний үр дүнд эмч нарын цалин 55% нэмэгдсэн. 2020 оны 1-р сарын 1-ээс засгийн газар цалинг 3 дахь удаага 8% нэмэгдүүлж, үүний зэрэгцээ эрүүл мэндийн салбарын ажилтнуудын төрд ажилласан жилийн нэмэгдлийг анхудаа 5-25% нэмэгдүүллээ. Улмаар 2020 оны 1-р сарын 1-ээс эрүүл мэндийн ажилтны үр дүнгийн урамшууллыг сард 15%,
үйлэрэлд 45% байсныг сард 20%, үйлэрэлд 60% болгон нэмэгдүүлсэн шийдвэрийг засгийн газар гаргалаа. Ингэснээр өнгөрсөн 4 жилийн хугацаанд их хэмжээний үндсэн цалин 41%, нэмэгдэл урамшууллын хамт 56%, сувилагч болон бусад ажлагчдын үндсэн цалин 49%, нэмэгдэл урамшууллын хамт 65%-аар тус тус нэмэгдлээ. За ингэснээр одоо нарийн мэргэжлийн эмч нар Улаанбаатар хот болон Хөдөөд аймгийн нэгдсэн эмнэлэгт одоо ажилласнараа ижил төвсний цалин авдаг юм боллоо. Энэ нь одоо эмч нарыг шилжилт хөдөлгөөнийг бууруулахад одоо нэлээд дөрвтэй эрг ачаал бүтэлттэй ажил боллоо. За мөн түнчлэн одоо эмч эмнэлгийн мэргэжлтний одоо шинийн цагийн нэмэгдэл. За мөн одоо хэвийн бус нөхцөлийн нэмэгдэл. За ажлын үр дүнгийн мөнгө урамшууллын асуудлыг одоо бас шийдвэрлэлээ. Ингэснээр одоо эмч эмнэлгийн мэргэжлтний одоо цалин өсөний хангамж одоо сайжирч тэдний одоо амьдрал одоо дээшлэх үнтэй одоо хувь нэмэр боллоо. Түүнчлэн Монгол Улсын Засгийн газраас эрүүл мэндийн ажилтны нийгмийн хамгааллын хөтөлбөрийг батллаа. Ингэснээр салбарын ажилтны орон сууц, ажлын нөхцөл, сургалт, хөдөлмөрийн аюулгүй байдал зэрэг асуудлыг үе шаттайгаар шийдвэрлэж байна. Нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдлын үед хариу арга хэмжээ авах шин тогтолцоо бүрдлээ. Нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдал үүсгэж болзошгүй 603 халдвар төвчний дэгдлэлд хийм, цацрагийн хордлого, байгалийн гамшигт үед салбар хоорондоо шуурхай мэдээлэл солилцох, эрсдлийн үнэлгээ хийх, хариу арга хэмжээ авах нэгдсэн тогтолцоог бүрдүүллээ. Коронавирусын халдварын аюул хажууд ирсэн байгаа энэ үед бол тусдын эмнэлэг гарах ийм одоо бодлого төлөвлөгөөтэй байгаа. Энэ 300 ортой эмнэлгээ яралтай ашиглалтанд оруулад эхний ээлжинд хүн амын дунд халдвар тарсан үед зөвхөн энэ эмнэлгээ одоо энэ өвчлөлд зориулах ийм одоо бэлтгэлийг хангаж байгаа. Энэ үед цахим хурал, сургалт зохион байгуулах, салбар хоорондын хамтарсан ширээний дасгал сургуулилт хийх зэрэг олон талт үйл ажиллагааг хэрэгжүүлж, нийгмийн эрүүл мэндийн ноцтой байдлыг цаг хугацаа алдалгүй эрүүл мэндийн болон эдийн засгийн хохирол багтаа давн туулах, олон улсын эрүүл мэндийн дүрмийг хэрэгжүүлэх чадвах тодорхой төвшинд бүрдээд байна. Засгийн газрын мөрийн хөтөлбөрийг дүгнэх 2020 онд бид дараах ажлуудыг хийж хүн амынхаа эрүүл мэндийг хамгаалах үүсд хүчин зүтгэнэ. Нийгмийн эрүүл мэндийн чиглэлээр нас хүйс, эрүүл мэндийн эрсдэл суурилан, халдварт болон халдварт ус өвчнээ урдчлан сэргийлэх үзэлгээг эрчимжүүлж, эрт илрүүлгийн хамралтыг 2 дахин нэмэгдүүлнэ. 21 аймгийн эрүүл мэндийн газрын дижитал эрэнтхийн аппаратаар бүрэн хангаж, орон нутгийн эрүүл мэндийн байгууллагуудын сүрьегийн оншилгооны чадвархийг нэмэгдүүлнэ. Эрүүл шүд, эрүүл хүүхэд үндэсний хөтөлбөрийн санхүүжилтийг нэмэгдүүлэн, хүүхдийн шүд цоорх өвчний тархалтыг 30%-аар бууруулна. Эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн байдлыг сайжруулах эрэгтэйчүүдийн эрүүл мэндийг дэмжих үндэсний хөтөлбөр хэрэгжүүлнэ. Эмнэлгийн тусламж хүний нөөцийн чиглэлээр хүүхдэд эрэгтэн шилжүүлэн суулгах нэс заслыг гол төлөв гадаад оронд хийлгэж байсан бол энэ онд их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд хүүхдэд элэг шилжүүлэн суулгах хангалгаа хийхээр бэлтгэл ажлыг хангаад байна. Яаралтай тусламжийн үндэсний сүлжээ буюу колл центр байгуулж, амь тэнссэн үеийн тусламж үйлчилгээг газар дээр нь шуурхаа үзүүлдэг болно. Анхан шатны эрүүл мэндийн байгууллагыг цахимжуулж, эрүүл мэндийн салбарын нэгдсэн цахим тогтолцоог бүрдүүлнэ. Төрөлжсөн мэргэжлийн тусламж үйлчилгээг өргөжүүлж, эхний ээлжинд улсын нэгдүгээр төв эмнэлэг, үндэсний оншилгоо эмчилгээний төвд харвалт шигдээсийн нэгж байгуулна. Оншилгоо эмчилгээний удирдамжийн олон улсын сүлжээнд нэгдэж, эмнэл зүйн дэлхийн стандартыг нэвтрүүлнэ. Орон нутгийн эрүүл мэндийн байгууллагад эмнэлгийн тусгай мэрэгжилтэн, эмч сувилагч мэрэгшүүлэх сургалтын эрх олгож, хүний нөөцийг нэмэгдүүлнэ. Хөрөнгө оруулалтын чиглэлээр Архангай, Орхон, Булган аймаг,
нийслэлийн баг нуур дүүргийн эрүүл мэндийн байгууллагыг компьютер, томографтаа болгож, хөдөө орон нутаг аслагдсан дүүргийн оншилгооны чадвархийг нэмэгдүүлнэ. 300 ортоо төр химлэг, гэрэнтлогийн үндэсний төв, төлөнхийн төвийг ашиглалтанд оруулна. 21 аймгийн эрүүл мэндийн байгууллагыг бүрэн тоноглогдсон туулах чадвар сайтай автомашин бүхий явуулын амбалтаороор хангана. Ховд аймгийн бүсийн оншилгоо эмчилгээний төвийг өргөтгөж, хан уул чингэлтэй дүүрэгт жишиг имлэг шинээр байгуулна. Орчин үеийн стандартад нийцсэн эко технологи бүхий 6 сумын эрүүл мэндийн төв, 10 өрхийн эрүүл мэндийн төв байгуулна. Засаг захиргааны байгууллагатай хамтарч эрүүл мэндийн ажилтнуудад зориулсан орон сууц барих газар дэд бүтцийн асуудлыг шийдвэрлэнэ. Ийхүү эрүүл мэндийн салбар Монгол Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөрийн бидэнд оногдсон үүрэг даалгаврыг 2020 онд бүрэн хэрэгжүүлж дэлхийн хамтын нийгэмлэгийн өмнө авсан амлалт тогтвортой өвчлийн зорилтод хүрнэ гэдэгтээ итгэл төгсөнө. Хувьтай хүн үздэг хулхан жилдээ эргэн бүр эрүүл инх амар амгалан байхын хэрүүл өргөё. Эрүүл мэндийн салбар 2016-аас 2020 он. Вуу, UBS телевиз үзүүлж байна. Авгаа гэж чи авдаг болохоос биш. Авгаад авах юм биш шүү дээ. Гэтэ маялаа дээ. Хүүшээ. Яагаад миний амьдралд ингэ болцоод байна? Эхнэрээ гэж бодсон бол эргээд ирэхэд залуухан эхнэр тэрэд хэвчихгүй байсан байх шүү. Бэрүүд олон ангид киног альбом нисний онц хоригтэйгээр Вүүгээс төрүүлж хүлэн авч үзээрэй. Изо хаус үзүүлж байна. Энэ удаад бид нэгэн байгууллагын захиалгаар цусламгийн хороол босохоор өнөөх Лиго байшингаан үйлдвэртэн үйлдвэрлэж, технологийн шалгалтаа нь яг нямба хийж, бүх мэдцүүтэн сертификат чуулаад аяны цуваа гаргаж тэрэлцгийг зорилоо. Захиалагчийн хүсэлтээр байшин бүхэн өөр хийцтэй, өөр нэртэй, хоорондоо зайтай, нэг хэвийн бус байх ёстой. Бүгдэд нь өөр төлөвлөлт шаардлагатай гэсэн үг. Дэрэлжид өвөлд цас ихтэй, мөнгө цэвдэгтэй тул газрын тектоник хагарал ихтэй учраас манай герман инженер суурийн төмөр гадсан хэлбрээр шийдсэн нь барилгын их биеийн хөдөлгөөн бас байгальтай чиглэлтэй. Захиалагчийн шаардлага нэг сарын дотор өксөрч дуусгах ёстой. Улсын наадмаар нээлт хийнэ гэсэн. Бид мэри хэрэ мэриж цолмон цоохор унаг жирийн хэрэ жирийгээ. Тэр жилийн наадам бороотой, хуртай, ногоотой, айрагтай сайхан болсон. Шинэ байшиндаа орсон хүмүүсийн дуухуур тэрлжин тэнгэрт цуурайтаж, манай залуус жаз сүгжмийн аянд бүжиглэж байхад бид дараагийн захиалга 150 хүүхдийн цэцэрлэг барихад төлөвлөж байна. 150 хүүхдийн цэцэрлэгийн төсөвт өртөг, улсын стандарт үнэлгээрээс 3 дахин бага, барилга барих хугацаа 2 дахин бага, хөтөлбөрийн бүтэмж 4 дахин өндөр. Бид гайхамшигэ үргэлжлүүлэхээр дараачийн аяндаа мордлоо. Инсо хаусын гайхамшиг үргэлжилсээр. Изо хаус сүмдэрлсээр байна. Захиалга авах утас 7575-9009. Exit зар сурталчилгааны алба.